Сайн байцгаана уу? Эрхэм үзэгч та бүдийн үдшийн ангилан гэлтгэе. 2021 оны 8 дугаар сарын 30-нд даваа гараг та бүхний шин 7 өдрийн мэндийг хүргэе. Өдрийн тооч мэдээгээр өргөж байна. Өнөөдрийн онцлог мэдээ бол Европын холбоо хуралдаж Америк нэгдсэн улсыг цар тахлын аюулгүй оруудын жагсаалтаас хасах тухай шийдвэрийг АБС-аар гаргалаа. Улмаар тус Европын холбооноос гишүүн 27 улстай хандаж энэхүү жагсаалтаас хасагдж байгаа учраас Америкийн нэгдсэн улсаас ирж байгаа жуулчдыг хилээр оруулах хэсэг шийдвэрийг гаргах ийм хэрэгтэй боллоо. Шийдвэр иргэн гаргах хэрэгтэй боллоо гэдэг ийм зөвлөмжийг гаргажээ. Бид өгөн санаж байгаа өнгөрсөн 6-р сард Европын холбоо Америкийн нэгдсэн улсыг аюулгүй орны жагсаалтанд оруулж улмаар Америкийн нэгдсэн улсаас он шаардлагагүй зорчиж байгаа зорчигч болон мөн жуулчдад хилээ нээж байсан. Тэгвэл өнөөдөр энэхүү 8 сарын 30-нд энэхүү аюулгүй орны жагсаалт гэдэг жагсаалтаас Америкийн нэгдсэн улсыг хасч байна. Тийм учраас цаашдаа энэхүү Европын холбооны 27 гишүүн улсуудаас зарим төрлийн хориг тавьж магадгүй ийм бас нөхцөл байдал бүрдэж байна. За ингээд Европын холбоо бол гишүүн 27 улс орондоо жуулчдын талаар хилтэй холбоотой ямар нэгэн үүрэг өгөх ийм ирэх байхгүй тийм ч зөвхөн зөвлөмж гаргаж байгаа. Улмаа энэ гаргасан зөвлөмжийн дагуу тус 27 улс нь өөрсдөө дотооддоо Америкийн нэгдсэн улсын жуулчдыг оруулах хэсэг. За ялангуяа вакцин тавагдаагүй хүмүүсийг хилээр хэрхэн нэвтрүүлэх вэ гэдэг бодлого журмаа эргэн харах ийм байдал үүсэж байна. Европын холбооны энэхүү шийдвэр нь мэдээж Америкийн нэгдсэн улсад цар тахлын нөхцөл байдал хүндрэх тал руу хандаж байгаа. За ингээд халдварын тохиолдол болон насорж байгаа хүмүүсийн огцсон өсөж байгаа ийм шийдвэр гаргасан гэж тайлбарлаж байна. 7 өдрийн дунджаар тооцоод Америкийн нэгдсэн улсад 7 өдрийн дотор сая гаруй хүн халдварлаж насорж байгаа хүмүүсийн өссөн. За төрөө 7 өдөрт 7 өдрийн дунджаар 70,000 гаруй хүн нас орж байсан бол энэ 7 өдрийн хувьд 9,028 хүн нас орж байгаа тухай ийм бас тайлбар мэдээ гарчээ. За өнөөдөр Америкийн нэгдсэн улсад төдийгүй дэлхийд дахинд олонний анхаарал татсан чухал мэдээ бол Америкийн нэгдсэн улс Афганистан улсад явуулсан урт удаан 20 жилийн дайн цэрэг дайны ажиллагаа өнөөдөр дуусгар болж байгаа тухай АБС-аар зарлалаа. Америкийн засгийн газар 8 сарын 31-ний дотор Афганистанаас бүр мөсөн цэрэгээ татна гэдэг ийм эцсийн хугацаа тавьж ажиллаж байсан. За тэгвэл өнөөдөр даваа гарагт Афганистаны Кабул дахь олон улсын засаг буудлаас цэргийн C-17 онгоц Америкийн хамгийн сүүлийн цэргийн бие үрдэлтүүнийг авт нисснээр Америкийн нэгдсэн улсын хүү амлалтанд хүрч улмаар Афганистанд 20 жилийн турш явуулсан цэрэг дайны ажиллагаа бүрэн дуусгар боллоо гэдэг. Энэ мэдээллийг Пентагоны эрх бүхий албаны шатуд мэдээлсэн байнамаа. Good afternoon everyone. I'm here to announce the completion of our withdrawal from Afghanistan and the end of the military mission to evacuate American citizens, third country nationals and vulnerable Afghans. The last C-17 lifted off from Hamid Karzai International Airport on August 30th this afternoon at 3:29 p.m. East Coast time. And the last manned aircraft is now clearing the airspace above Afghanistan. Америкт ийхүү хугацаанд багтаж гарах нүүлгэн шилжүүлэх цэрэгээ татах ажиллагаа маш хүнд орчинд болж өнгөрсөн. 13 цэргийн албаагч алдсан. Террорист холдлого байнга замд хийж байсан. За ингээд уржигдрийн байдлаар Кабулын нисэх боол руу төслөх бөмбөг очиж явсан. Нэг агаараас устгасан. Энэ тухай Пентагонаас мэдээлж байсан бол саяын сүүлийн онгоц сүүлийн цэргийн бие үрдэлтийн татах явцад 4-5 удаагийн пуужин харуулсан. Эдгээр пуужин Америкийн нэгдсэн улсын цэргийн агаарын дотоод хамгаалалх алба замд нь тосч устгасан тухай бас мэдээлж байна. За ийхүү Америкчууд сүүлэн дээр 5 пуужинтайгаар 20 жил үргэлжилсэн дайны дуусгахыг болгож Афганистан санд мэд гарч байна. 2001 оны террорист холбоос дараахан ихэлсэн энэхүү дайны туршид за нийт 20 жилийн хугацаанд Америкийн нэгдсэн улсын татвар төлөгчид нийт 1 триллион орчим за 1 их найд гаруй долларыг энэхүү дайныг санхүүжүүлсэн гэдэг тооцоо байна. За энэ хугацаанд нийт 2500 орчим Америкийн цэргийн албаагч Афганистан ясаа тавьсан гэдэг бас тооцоо байдаг юм байна. За Америкийн нэгдсэн улс энэхүү Афганистанаас бүр мөсөн гарч байгаа боловч Афганистанд бас бутаж чадаагүй Америкийн иргэд байгаа мөн Америкийн засгийн газрын болон армийн төлөө ажиллаж байсан олон мянган үлдсэн байгаа гэдэг ийм бас баримтууд гарч байгаа. Тийм учраас Америкийн нэгдсэн улсын засгийн газар Афганистанд засгийн газар буюу талибанчуудын засгийн газарт бас тохиролцоо хийсэн. За энэ хүү 8 сарын 31-ний эцсийн хугацаа дуусгал болсон ч гэсэн Америкийн засгийн газар холбоотнууд болон Америкийн иргэдийг буцаан татах
нүүлгэн шилжүүлэх ажлаа одоо үргэлжлүүлнэ гэдэг ийм тохиролцоо хийсэн тухай мэдээж байна. За манай бэм гаргийн мэдээгээр мэдээж байсанчлан одоо Луизиана мужид Айда нэртэй хар салхи за далайн хар шуург одоо ихээхэн гэмтэл сүйдэл одоо учруулж урчин одоо төв байсан байна. За ингээд энэ хүн хар шуурны одоо хөлд болвол одоо Луизиана мужид Нью Орлинс одоо хот тосхон одоо өртсөн байгаа. За өчигдөр нэм гарагт энэ хүн одоо Айда нэртэй хар салхи Луизиана мужийн одоо Нью Орлинс хотыг одоо маш хүчтэйгээр дайрч өнгөрлөө. За ингээд цагт 150 майлын хурдтай буюу одоо километрээр тооцох юм бол цагийн одоо 240 км цагийн хурдтай салхи одоо салхилж шуурсан ихээхэн хэмжээний хурд тунд орсон. За үүний улмаас өнөөдрийн байдлаар одоо нэг хүн нас орсон одоо мэдээтэй байна. За ингээд Нью Орлинс орчмын одоо цахилгаан түгээх сүлжээ тэр чигтээ одоо ажилгүй болсон маш олон хүн одоо тог цахилгаангүй болсон байдлаа. Одоогийн байдлаар тус мужийн одоо цахилгаан одоо тасарсан мужууд болон одоо шуург дайрч өнгөрсөн одоо хотуудаар онц байдал зарласан авран хайх мөн одоо сэргээн босох ажиллагаа үргэлжлүүлж байна. Мэдээний төсгөлд сануулга мэдээ байна. За энэ 7 хоногоор одоо холбооны засгийн газар олгож байсан ажилгүй иргэдийн одоо нэмэлт тэтгэмжийн олон хугацаад дуусч байна. Ингээд 9 сарын 7-оос эхлэн одоо Америк нэгдсэн улсад ажилгүй байгаа тэтгэмж авч байгаа. Нийтдээ 7.5 сая орчим хүн одоо ямар нэгэн орлогогүй ажилгүй тэтгэмжгүй одоо үлднэ гэдэг ийм бас тооцоо гарсан байна. За ингээд өнгөрсөн жилээс хойш олгож ирсэн одоо ажилгүй иргэдэд нэмэлтээр олгож ирсэн холбооны улсын ажилгүйдийн нэмэлт тэтгэмжээ энэхүү одоо дуусч байна. За энэ 7 хоног дуусах нь тодорхой байсан энэхүү тэтгэмжийг одоо конгресс явна нэгэн алхам хийсэнгүүгээр энэхүү одоо дуусгах болгож байна. Таа хүнд даваагийн тооч мэдээг хөргөлээ. Өнөөдрийн мэдээг бэлтгэхэд гүн тосол зааварцуулсан Анаасогийн байнгын гишүүд бол Чулуун Баатар Балжир, Эрдэн Бэлэг, Ваня, Ганзэрэг Шаров, Билэди, Болормаацэ. Та хүндээ үзэгчдийн бас маш их баярлалаа. Та хүний баянгийн дэмжлэгээр манай мэдээ Монгол дүн төрсөр байгаамаа. Ахаа олон доосон та хүнд баярлалаа. Дараагийн мэдээгээр удахгүй олцгаая.